Алдсан хичээгээ би санахаар цас очирван хайрхандаа дорж гавширдаг. Тэнхэд хүлгэнд мордуулсан Тэнгэрлэг аавыгаа үгийлэхээр Тэлэмэн нуурынхаа хөвөөн дээр эхэлмээр бодогдоод завхан нутаг жаргалын. Монгол 87 89 бүлгэм байгуулагдаж, түүний салбар зөвлөл болох Завхан 87 89 бүлгэмийг байгуулж анхны хуралдаанаа хийв. Удирдах зөвлөлийн даргаар Улаастай 2 дугаар 10 жилийн 8-ын байнгын төгсөгч Гантулга томилогдов. Тосон сумын төгсөгчдийн бүлгэм нэгтгэх анхны уулзалтыг хийж, Тосон сумын 1-р 10 жилийн төлөөлөл Батцэцэг Болормоо нартай удирдах зөвлөлийн дарга Гантулга уулзав. Тосон цэнгэлчүүд анхны наадмын үйл ажиллагааг дэмжиж 2 сая төгрөгийн хандивыг өглөө. Хандивыг Тосон сумын 2 дугаар 8 жилийн төгсөгч Цэлмэг гардуулан өглөө. Завхан 87 89-үүдийн анхны шинэ жил болж Батсүх Баярмаа нар зохион байгууллаа. Энэ шинэ жилийн азтнаар Тосон сумын саран туяа тодорлоо. Анх удаа Завхан 87 89-чүүд бид нэгдэж Алдар спорт хорооны зааланд 2 өдөр тоглолт үзэж хамт байлаа. Олоныг минь ивэсэн нутгаа.